мэдээний дэлгэрэнгүйг өнөөдрийн цагийн үрд мэдээлэл хөтөлбөрөөс хүлээн авч үзээрэй. Монгол Улсын ерөнхий сайд өнөөдөр аялал жуулчлалын бизнес эрхлэгчдэд уулзлаа. За цар тахлын энэ үед салбарынхан хүнд байдалд орж бизнес зогсох хэмжээнд хүрсэн. Зөвөөнийг харгалзаж үзээд аялал жуулчлалын байгууллагын дансыг хаахгүй байх шийдвэрийг ерөнхий сайд гаргалаа. За мөн агарын тээврийн чөлөөт зах зээлийг хөгжүүлэх олон улсын тийзийн үнийг бууруулах талаар санал гаргалаа. Аялал жуулчлалын салбарт хамгийн хохирол амссан орнуудаас манай улс эхний тавд бишигдэж байна. Цагтаа дотоодын нийт бүтээгдэхүүний 7% зөвхөн салбарын орлого бүрдүүлж, шууд болон шууд бусаар 88 гаруй ажлын байр аялал жуулчлалын салбарт төвлөрч байна. Сүүлийн 24 сар тэг зохистод орж, орлогогүй зохистсан агаарын тээвэр, тур оператор, зочид буудлын үйлчлэгээ үзүүлэгч компаниудад төвлөрсөн татварын хэмжээний үр төлбөр, түүнээс шалтгаалan хаач боосон дансны асуудлыг шийдэж өгөхийг салбарынх нь хүслээ. Мөн салбарын хэмжээнд хүний нөөцийн дутагдалд орж, оргил үйн ирж байгаач ажиллах хүчгүйгээс хаалгаа өрхөд хүрсэн асуудлыг өнөөдрийн уулзалтаар хөндлөө. Зочид буудлын салбарт байгаад байгаа аж ахуйн нэгжүүдийн 50% нь татваруудаа өөрсдөө төлөө явж байгаа. А зөвхөн үйл төлөхийнхаа татварыг төлөөгүй гэдэг шалтгаанаар өнөөдөр бол данснууд бол хаагдсан байгаа даа. Нийт борлуулалтын орлогоос бохир дүнгээс татвар төлнө гэсэн асар их өндөр татвар болчиход байгаа юм аа. Бид нэг төлөхгүй биш төлнө. Гэтэ тодорхой хэмжээгээр ээж дараатай өгөхгүй байнгын одоо юм сэтгэл зүйн дарамттай дансыг чинь хаана гэдэг. Тэр ялангуяа газар болон үйл хөдлөлийн нийгмийн даатгалын шимтгэл нөөд хүн амын орлогын татвар аж ахуйн нэгжийн орлогын татвар одоо удахгүй ингээд бид нар л шахал дарамт орж ирж байна. Энэ татваруудыг 23 оныг дуустал чөлөөлөлт өгөх боломж байна уу? Аялал жуулчлалын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийн дансыг татвараа төлөөгүй их шалтгаанаар хааж байгаа асуудлыг зогсоож, он дуустал энэ чиглэлийн байгууллагуудын дансыг дахин хаахгүй байх шийдвэрийг уулзалтын үеэр гаргаж танилцууллаа. Аялал жуулчлалын салбарын тусгай зөвшөөрлийн өгөх аж ахуйн нэгжүүдийн татвартай холбоотой би нэг удаа шийдвэр хэлээгүй шүү. Татвартай холбоотой данс хаах ийм асуудлуудыг явуулсан энэ он дуустал байхгүй байхаар өлн зохицуулд орж шийдэе. Шинсэргэлтийн бодлогын хүрээнд засгаас нэн шаардлагатай 5 арга хэмжээ авч хэрэгжүүлэхээр шийдсэн. Үүнд аялал жуулчлалын салбарыг дэмжих зээлийн хөтөлбөр, боллох зах зээлийн орнуудын визийн хөнгөлөлт чөлөөлөлт, мөн олон жил ярьсан агаарын тээврийн либералчлал зэрэг асуудлыг багтааж байсан юм а. Аялал жуулчлалын жил нэгдэж байгаа та холбогдуулж надад ирж байгаа мэдээлэлээр бол манай хөрш орнууд Солонгос, Японы жуулчдаас олноор ирэх ийм одоо хүсэлтэй байгаа илэрхийлсэн. Бага Солонгосын шил гадаад хэрэгний сайттай бас холбогдно. За цаашлаа гэдэг нь хоёр хөршийн одоо аж ахуй нэгжүүд болон төрийн байгууллагуудаас нэлээд наривчласан төлөвлөгөө гаргаад ажиллаж байгаа. Агарын тээврийн чөлөөт зах зээлийг хөгжүүлж, олон улсын тийзний үнийг бууруулах саналыг салбарын бизнес эрхлэгч хувийн хөвшлийн төлөөллөд дэвшүүллээ. Аялал жуулчлалын нэгдсэн бодлого зохицуулалт хийж, хил орчмын аялал жуулчлалын нэгдсэн маршрут хөгжүүлэлтийг ойрын хугацаанд гарах саналыг мөн дэвшүүлсэн юм а. Хэрвээ бид нар валютыг оруулж ирэх гэж бодож байгаа бол онцны нислэгийн үнийг тодорхой хэмжээнд зарчлах жилэ болох гэж байгаа бол бас тодорхой хэмжээнд энийг нийтэд зарсан үнийг бол барих хэрэгтэй. Ийм замбрааг дэше хин дуртай нэр гэж бас бодож болохгүй юм аа. Одоо яг байгаа Франкфуртын нислэгийн үн нь газар дээр бидний зохион байгуулдаг үннээс даруй үнэтэй болцсон байгаа тохиолдолд бид нар яаж жуулчин авчрах юм бэ? Нислэгийн давтамж маань цаг маань урцж байгаа. Үнэтэй холбоотой бол зардал маань өссөн гэдэг ч бол бид нислэгийн тарифын үнийг бол нэмээгүй байгаа. Нийт аялал жуулчлалын компаниуд зөвөрүүлсэн тусгай тарифын үнийг гаргаад баталсан байгаа. За энэ тариф маань бол 2021 оны 12 сард батлагдсан. Жуулчнуудын захиалга өгөхдөө PCR шинжилгээний шаардлагатай байгаа гэж сонсоор захиалгуудаа цуцлах чаа байхгүй юу? Монголоос гарахтаа PCR шинжилгээнд цуцлах боломж байгаа болов уу? Монгол улсад аялалд ирж байгаа гадны болон дотоодын ямар ч хэрэг ирсэн бид нар PCR шаардахгүй болсон байгаа шүү. Энийг бас таамаглая. За дээрээс биднес бас энэ аялал жуулчлалаа дэмжих зорилгоор Pfizer болон Sinopharm-ийн вакциныг бол үнгүй хийх мэдээлүүдэд өгсөн байгаа. Улаанбаатар Франкфурт чиглэлийн нислэгийн тоог олшруулж, Европоос жуулчин татах зорилгоор одоо байгаа нислэгийн урсгалыг нэмэгдүүлэхийг иргэний эсгийн ерөнхий газарт даалгав. Мөн гадаадын жуулчдад зориулсан эмнэлгийн тусламж үйлчилгээ, зохион байгуулалтыг шийдвэртэй алхам хийж, эрүүл мэндийн анхаарчны байгууллагаас ажиллаа эхлүүлэх саналыг эрүүл мэндийн сайдад даалгалаа. Өрхөнгай аймагт хоршологчдын хурлууллаа. За малчид хоршоо байгуулах тухай олон жил ярьж байгаа ч гэсэн үр дүнд хүрсэн цөөхөн байдаг. За өнгөрсөн жил хоршооны тухай хууль шинжлэхдэн батлагдсан. Зүүнээс малчид тодорхой үр дүн хүлээж байгаагаа илэрхийлж байна юм а.
Өвөрхангай хэмжээнд нийт 200 гаад хоршоо бүртгэгдснээс 20 гаруй нь тогтвортой ажилтдаг гэж аймгийн удирдлага нь мэдээлж байна. За тухайн хоршоодын дийлэнх нь мал аж ахуй, газар тариалан, хадгалам зээлийн үйлчилгээний чиглэлээр ажиллаж байгаа юм. За цаашид хоршоодын эргэлтийн хөрөнгийг нэмэгдүүлэх, хүний нөөц, ажиллах хүчний чадамжийг дээшлүүлэх, бараа бүтээгдэхүүний борлуулалтыг сайжруулахад анхаарах шаардлага үүсэж байгааг орон нутгийнхан хэлж байна. Манайх бол малчдын хоршоо, малчч нь бол одоо бүлгүү байна. Гэт нэгдэл тараад жалгын нэг болсон одоо нөгөө нэг үйлхэд өрхөдчин одоо нэгдэж нэг нэгэндээ одоо сайн муухай аль аль нэг бодсон ч гэсэн нэгдэж ажилламаар байна. Малаа одоо бодын нэг хэсэг нь хариулдаг ч юм уу, а нэг нь нэг төв рүү явдаг юм уу, өвчин зовлон тохиолдоход одоо хамтарч ажиллах одоо хоршоо бол чухал санагдаж байна. Байнгын орлого бол ордог үе үйл ахих орж ирээд тасралтгүй яхан жоохон орж ирээд байдаг. Мал хүнс сүү сайл тийм юмнаас болдог өчтөгдөө нөгөө болцсон ороо. Тэгээ нөгөө сүү тарга авцраад